Камембер бяслаг. Хурдан наашаа. Юу дуугарсан бэ? Чи их баян байх нэ. Их гоё хөрөмтэй юм аа. Хөрмөө өгч жаала. Чи энэ хөрмээр дутахгүй шүү дээ. Аа, халтар гараараа хөрмөнд нь хөрвөл юу болдгийг мэдэх гэсний хэрэггүй шүү. Халтраа чи юм уу яасан? Ингэсэндээ та нар харамсан да. Баттай хэлчихье. Нэгдүтэй юм аа. Миний хөл бүр салганчихлаа. Их шигүү бяслаг байх нэ. Хүнд итгэж мэдэхгүй юу чи? Болооч. Зүгээр ойлгооч. Сул дараа нэг нэг дээрлэхийг чинь муу зан штэ. Өөдгөө зан гаргаж байгааг чинь аав ээж чинь харуулъя. Энэ сүүний хүүхэд чинь хаанаас гараад ирвэ? Хүчирхийлэл бол хариулт биш. Яагаад дотор муу хараад байна? Хөөй, зүгээр үү? Хөөй. Би хаана байна? Сая юу болсон бэ? Бэртэж гэмтээгүй үстэй. Чамайг заасан уу? Битгий бусдын хэрэгт оролцож бай. Өөрийгөө ч хамгаалж чадахгүй ч мундаг амтан шиг царайлаад л. Хоёлаа ашгүй зугтаж чадлаа шүү. Үнэхээр хазтай байлаа. Одоо хоёлаа танилцъя. Намайг Сүү гэдэг, чамайг хэн гэдгийг? Камембер бяслаг. Камембер гинэ. Чи чинь их алдартай үнэртэй биз дээ, тийм ээ? Алдартай гинэ. Би онцлог үнэртэй байгаа биз яадгийг. Зарим нэг нь бусдаас өөр байдаг юм. За юу? Сайн уу наазуудаа тоглолцгоё. Хүүхдүүд ээ, шин сурагчтайгаа минлээрэй. Камембер бяслаг гэдэг юм. Халуун дулаанаар угтаа авцгаая. Бяслага. Хэцүү байсан байглаа. Би яаж амьдралыг чинь сайхан болгох вэ? Намайг 50 байлгаад өг заа юу? Өрөвч зан чинь надад хэрэггүй. Байцаарай. Ноён талах чам тусалж чадна. Бүх юмыг засч мэддэг. Ноён талах гинэ? Талхны мухлаг одын хамгийн гайхамшигтай өсчин. Ганцхан ноён талхал өмхий үнэрийг арилгаж чадна. Үнэхээр эргэлзэж л байна шүү тэр ноёнд чи. Аль вэ? Боломж олгол та. Би чамд батлаад өгье. Одоо шууд очие. Хөөй, одоохоо миний гарыг тавь. Заавал үнэхээр өөрчилмөр байна гэж үү? Тийм ээ. Тэгэж чадах цорын ганц хүн бол та. Камембер бяслаг юм биз дээ. Хэцүү л байх та. Мэдсэн юм аа. Надад тусалж чадахгүй гэж хэлээ биз дээ. Юу? Манай гэрийнхэн маш хурц үнэртэй. Эмч нар хүртэл эмчилж чадаагүй. Эннээс муухай үнэр байдаг штэ. Би эннээс 10 дахин муухай үнэр үнэртэж байсан юм. Натогийн домгийг мэдэх үү? Хамгийн муухай үнэртэй 3 өв залгамжлагч тэр НАТО юу? Яг мөн. Би натод муухай үнэрээсээ салгатан тусалсан юм. Тэгээгүй бол муухай үнэрээс нь болж сүшиний тосгон бүр бүсэн сүйрэх байсан юм да. Та тэдний хэр өмхий байсныг мэдэхгүй юм. Гэхдээ л манайхан бүр илүү өмхий шүү. Чиний мэдэхгүй бас нэг түүх байгаа. Өмхий дүүфүү гэдэг залууг сонсч байсан уу? Өө, өмхий дүүфүү юу? Өмхий дүүфүүний очсон газар болгоны амьдрал мөхдөг байлаа. Тийм л хурц үнэртэй шүү дээ. Гэхдээ намайг тусалсны дараа Имсам хотод буцаад инх тайван тогтсон юм. Хөөх, ноён талхаа та надад дэлхийг аварсан гэдгийг хэлээгүй штэ. Би дэлхийг 2 удаа аварсан юм шүү. За, хүрмээ тайлж хэдүүлээ эхлэе. Ноён талхаа юм дууралда. Би буруу бодож үнэхээр хурц үнэр байна. Ноён талхаа. Тэр дандаа ингэдгийг. Би зүгээр л үрд ганцаараа бай. Сайн уу? Үсээ засуулъя. Ямар өмхий үнэр вэ? Юу болоод байгаа байгаа юм бэ? Гачилсан сүүгээ үлдээгээд явчихсан юм уу? Ийм балиар үнэр үнэртэж байсангүй. Хөөе чи. Бяслаг үсттэй. Энэс сүмхийн үнэртэй дэн тийм ээ? Мэдсэн юм аа. Камембер шиг л байна да. Чамаас үнэртэж байгаа үсттэй. Камембер. Үгүй. Яна. Бяслаг нь дахиад миний тусламж хэрэгтэй бололтой. Яна, өдрийн хоол сайн шингээгүй юм шиг байна. Үйлчлүүлэгчдийнхээ өмнө ингэгч гэж дээ. Гашилсан сүү гэж та нар зөв хэлсэн юм шиг байна. Энэ биш ээ. Хүүхдийн онгоснаас ч муухай үнэр байна. Энэ муухай үнэр чамаас гарсан гэж үү дээ. Чамаас гэхээс илүү. Үгүй. Оо, би ч гэсэн мууцсан юм идчихэж. Тэдэс бас гаргаж. Чи ч гэсэн бослог гаргаж байгаа юм уу, Шоко? Би одоо яалтай билээ дээ. Йой, талхны үүрмэг минь гэж. Үгүй, би яагаад ингэж сунгаад байна? Би эсгэж болох нэ. Агаар оруулах бол болохгүй нэ. Тэгээд их муухай үнэр үнэртэй байх юм байна штэ. Та гурав заваа юм аа. Бүгд өвчгөж дараа дахиад ирээ. Тийм ялзарсан үйлчилгээтэй байх ч гэж дээ. Бүгдээрээ уучлаарай. Дараа ирээрээ. Үсийг чинь гоё болгож өгье. Та нар миний төлөө ингэлээ гэж үү? Бясалгаа намайг уучлаарай. Би хэлсэн шигэ үнэрийг чинь арилгахад тусалж чадсангүй. Дараа заавал тусална. Би үнэхээр талархаж байна. Чи намайг ичгэвдэр байдлаас аварсан. Хизээ нэг өдөр би чам шиг цагаан эдээ болмоор байна. За за баяртай. Байцаарай. Бясалгач нь